Mplus төлөвлөж байна. Харизм. Бусдын хүндэтгэлийг хүлээж өөртөө татах цоо шин шинжлэх ухаан. Зохиогч Оливия Фокс Кабейн. Номыг уншсан Болдуатрийн Ариунзул. Оршил. Мэрлэн Монро хүснээрээ хувирч чадна гэдгээ харуулахыг хүсжээ. 1955 он зуны нарлаг өдөр Нью-Йоркотын гудамжаар мэрлэн гэрэл зурагчийн сэтгүүл редактор хоёрыг араасаа дагуулан алхсаар гал тэрэгний төв буудалд хүрч ирлээ. Ажлын өдөр байсан тул гал тэрэгний буудал олонний хүлт дарагдсан байсан ч бужигнсан олон дунд Мэрлинийг таних хүн нэг ч гарсангүй. Түүнийг шахцалцсан метро руу орохоос өмнө гэрэл зурагчин арайхийн нэг зураг дарж амжив. Метронд ороод булан бараадан чимээгүй зогсох Мэрлинийг дахиад л хинч таньсангүй. Энэ үйлдэлээр дур булаа Мэрлин Монроогоос энгийн Норма Джим Бекрийн дүрд хормын төдийд хувирч чадна гэдгээ харуулахыг хүсжээ. Метронд тэрээр Норма Джиний дүрээр зорчсон юм. Нью-Йоркийн завгүй гудамжаар алхах зуураа тэрээр Мэрлин болж харагдахыг хүсэн гэрэл зурагчнаас «Чи түүнийг хармаар л байгаа биз дээ?» гэж асуулаа. Тэгээд тэр доривтой үйл хөдлөл хийлгүй ердөө үсээ хөвсөйлгөөд биеийн байрлалаа өөрчилж зогслоо. Хормын төдийд тэр бусдыг өөртөө сорнзон мэт татах дур булам нэгэн болж хувирв. Түүнээс гэрэл цацарч бүх зүйл хөдөлгөөнгүй болж цаг хугацаа тэр агшинд зогссон мэт болов. Эргэн тойрны хүмүүс Мэрлинийг сая нэгэм танин од бүсгүй дэрэгдэн байсанд нүдэндээ читэхгүй гайхан зогсно. Шүтэн бишрэгчт нь бүсгүйг барьж идэх шахаж, Мэрлиний гэрэл зурагч нь тэднийг түлхэж, хэдэн минут ноцолдсны эцэст Мэрлин арай гэж олонний хөлөөс мултарлаа. Харизмын тухай яриа нь мөнхөд сонирхолтой хэрнээ санал зөрөлдөөнтэй сэдв байсаар ирсэн юм. Харизмын тухай хичээл заадаг гэж би хурал цуглаа үдшилэг дээр хүмүүст хэлэхэд тэдний нүдэн сэргэж ирээд уулга алдан. Харизм гэдэг зүйл чинь хүнд байглаас саяадаг. Өөрт нэг бол байдаг, үгүй бол огт байхгүй зүйл л гэж боддог байлаа гэж хэлдэг юм. Зарим нэг нь харизмыг азтай нэгэн доногддог хувь тохиол гэж боддог бол, харин зарим нь харизмтэй болохыг мөрөөдөн шаналж байдгийн учир нь шин төсөл ажил эхлүүлэх, шин компани байгуулах, шин эзэнт улсыг бий болгох гэд ямар ч нөхцөл байдалд харизмтай хүн дэлхийн ертөнцид нөлөө бүхий нэгэн байж чаддаг байна. Билл Клинтон, Стив Джобс шиг бусдыг сорнзон мэт татдаг хүн байх ямар байдаг тухай та өмнө нь бодож байсан уу? Та өөрт байх багахан харизмаа сайжруулж хөгжүүлэхийг хүсдэг нэгэн, эсвэл бусдыг өөртөө татах эд шидтэй болохыг хүсдэг хүн алинж байсан? Хүн бүхэн харизмыг сурч хэвшүүлэх боломжтой гэдгийг хэлэхэд таатай байна. Харизм танд ямар ач тустай вэ? Таны хөрөөнд орж ирэхэд хүмүүс тэр дор нь анзаарч, үг бүрийг тань чих тавин сонсож, үйлдэл бүрээ таны таалалд нийцүүлэх гэж хичээдэг байсан бол, амьдрал тань ямар байх байсныг та төсөөлөөд үзтээ. Харизмтай хүний амьдрал ийм л байдаг. Тэд цаг үргэлж бусдад нөлөөлж байдаг. Хүмүүс тэдэнд сорнзон мэт татагдаж, чадах чинээгээрээ тусдын болох гэж шуурцгаадаг. Харизмтай хүмүүст өргөн боломж нээгдэж, илүү мөнгө олж, уурлаж бухимдах нь бага байдаг учраас тэд эд шидийн мэт амьдралаар амьдардаг гэлтэй. Харизмын хүчээр та бусдад таалагдаж, тэдний итгэлийг хүлээхээс гадна хүмүүс таниар удирдуулахыг хүснэ. Таны манлайлагч эсвэл даалгавар гүйцэтгэгч байх, санаа бодлыг тань хүмүүс хүлээн зөвшөөрөх хэсэг, санаачилсан ажил төслүүд тань хэр үр дүнтэй хэрэгжих хэсэг нь харизмтай байх үгүйгээс шалтгаална. Хүмүүсээр хүснээ хийлгэж, хорвоо ертөнцийг өөрийн талд эргүүлэх их хүчийг харизм танд өгөх болно. Ялангуяа бизнесийн харилцаанд харизм нь нэн чухал байдаг. Шинэ ажилд орох, тушаал дэвших гих мэт зорилгодоо хүрэхэд тань харизм туслах болно. Харизмтай хүмүүсийн ажил гүйцэтгэлийн үнэлгээ нь илүү өндөр байдаг ба, харийн албан тушаалтан удирдахч хүмүүс нь тэднийг илүү үр бүтээлтэй ажилтан гэж үнэлдэг байна. Та манлайлагч эсвэл манлайлагч болохыг хүсдэг нэгэн бол харизмын ачаар та хамгийн шилдэг хүмүүсийг компанидаа татаж чадна. Удирдагч нь харизмтай болох хүмүүс илүү сайн ажиллаж, ажлынхаа ач холбогдлыг сайтар ухамсарлагаас гадна чадварлаг боловч харизмгүй удирдагчтай харьцуулахад харизмтай удирдагчтай ажилчид нь илүү их итгэл хүлээлгдэг болохыг судалгааны үр дүн харуулжээ.
Харизмтай удирдагчид нь бусдыг өөрийн зорилгын төлөө чин үнэнчээр зүтгүүлж, тэднэр ажлын шаардлагыг давуулан биелүүлж, ажлын төлөө хувийн ашиг сонирхлоо хүртэл золиослоход хүргэдэг гэж Уорд их сургуулийн бизнесийн профессор Роберт Хаус хэлсэн байна. Зарим худалдагч нар бусдаасаа 5 дахин илүү борлуулалт хийдгийн нууц нь ердөө харизм л байдаг. Хөрөнгө оруулагчдыг өөрсдийн хүрч ирэхэд хүргдэг бизнес эрхлэгч байхад банкнаас зээл гуйх бизнес эрхлэгч бас байдаг учир нь мөн л харизмд байдаг. Бизнесийн бус салбарт ч харизм нь адилхан үр өгөөж өгдөг. Хүүхдэд зөв хүмүүжүүлж, багш нартай нь учир зүгээ ололцож, айл хөршүүд дундаа хүндтэй байхыг хүсдэг гэрээ эзэгтэд ч харизм хамаатай. Эх сургуульд орох ярилцлага амжилттай өгөхийг хүссэн ахлах сургуулийн сурагчид, сурагчдын зөвлөлийн байгууллагад удирдах албан тушаалд өрсөлдөж байгаа хүүхдүүдэд хүртэл харизм тус болно. Найз нөхөд дундаа нөлөө бүхий нэгэн байж, нийгмийн харилцаанд өөртөө илүү итгэлтэй байхад тань харизм тус болно. Харизмтай эмчнэрт өвчтнүүд нь илүү таатай ханддаг бөгөөд бичиж өгсөн жорын өвчтнүүд ягштал баримтлагддаг байна. Ямар нэг алдаа мадаг гарвал тэдэнтэй заргалдах хүн ч цөөн байдаг гэж. Судалгаа шинжилгээний салбарт ч харизм нь чухал үүрэгтэй. Харизмтай судлаачийн бүтээл нь нийтлэгдэж, олонд хүрэх магадлал өндөр бөгөөд судалгаанд зориулагдсан тэтгэмжээс санхүүжилт авах магадлал өндөр байдгаас гадна заадаг хичээлийн олон оюутнууд сонирхон судалдаг байна. Лекцээрийн оюутнуудыг бишрүүлж, хичээлийн дараа асуулт асуухаар үүдэнд нь дугаарлан зогсож байдаг профессорын нууц мөн л харизмтай холбоотой юм. Харизм бол эд шид биш. Суралцаж хөвшүүлдэг зан төлөв юм. Харизмыг төрөлхийн зан төлөв мэт ойлгодог нь ташаа ойлголт юм. Хэрв харизм нь удам дамжин ирдэг байсан бол хүмүүс цаг үргэлж л бусдыг өөртөө татаж байх байсан биз. Харин бодит байдал дээр тийм тохиолдол бараг л байдгүй. Хамгийн мундаг од хүнч заримдаа харизмтай, заримдаа харизмгүй мэт байдаг шүү дээ. Мэрлэн Монрол гэхэд нүд ирэмхийн зур харизма нуун далдалж, бусдад анзаарахдахгүй байж чадсан. Харин биеийн хилэмжээ үл мэдэг өөрчлөхөд л эргээд харизмтай нэгэн болж хувирсан шүү дээ. Сүүлийн үед хийгдсэн дорвитой судалгаануудаас харахад харизм нь амин бус харилцааны илэрхийлэл бөгөөд төрөлхийн зан төлөв эсвэл хүнд байх эд шидийн шинж чанар огтхонч биш болох нь нотлогцоор байна. Тиймдээч аливаа хүн харизмт зан төлөвө харуулж байгаа эсгээс шалтгаалan бусдыг татах хувьц нь янз бүр байдаг байна. Таны өөртөө итгэх итгэл дээцэгтэй хүрч бүхнийг хийж чадна гэсэн итгэл ундарч байсан үе бий юу? Ойр орчныхоо хүмүүсийг пөөх гайхалтай гэж уулга алдтал бусдын сэтгэлийн та хөдөлгөж байсан уу? Дээрх нөхцөл байдалд бид харизмд байдлаа таньж мэдэхгүй байх нь олонтай. Харизмтай хүн гэхээрээ хорон мүч бүр тэрл хിവэрээ бусдыг татаж байдаг хүн мэт бид эндүрдэг. Харамсалтай нь тийм биш. Харизмыг ингэж буруу ойлгодог шалтгааны нэг нь харизм төлөвшлөл нь бидний бүр баг байхад бий болдогтой холбоотой. Хүмүүс харизмтай хүн болоход суралцж байна гэдгийг ухамсарлах нь ховор юм. Зүгээр л шин зан төлөвтэй болон түүнийгээ ашиглаж тордож байна гэж ойлгодог. Эцсийн дүндээ зан төлөв нь хэвшил болж та зөнгөөрө бусдыг татаж чаддаг нэгэн болж хувирдаг юм шүү дээ. Харизмтай гэж нэрлэгддэг олон мундаг хүмүүс алхам алхмаар харизмыг бий болгосон байдаг. Бусдыг татах хувьц нь оргилдоо хүрсэн үед нь ихэвчлэн бид тэднийг хардаг болохоор харизмгүй байхдаа ямар харагддаг байсныг төсөөлөн бодож чаддгүй шүү дээ. Сүүлийн үед хамгийн харизмтай хүн гэж тодорхойлогдоод байгаа Apple компани гүйцэтгэх захирал асан Стив Джобс анхнаасаа харизмтай хүн байгаагүй юм. Түүний анхны илтгэлүүдийг үзвэл их бүрэг ичимхи хэд хөөрч байснаа гинт ном нэгэн болж хувирах зэрэг уучраа нэг л олохгүй байгаа нь харагддаг. Харин тэр жил ирэх тусам бусдыг татах чадвараа сайжруулсаар олон нийтэд өөрө танигдаж чадсан билээ. Социологчд, сэтгэл зүйчд, мэдрэлийн болон зан төлөвийн судлаачид харизмын талаар их нарийн судалгаа хийдэг. Тэд эмнэлгийн лабораторийн туршилт, шинж чанарт цойрлсон салбар хоорондын тууштай судалгаа хийх зэрэг олон замаар харизмыг судалсаар байна. Ингэхдээ ерөнхийлөгчд, зэвсэгт хүчний удирдагчд, бүх насны оюутнууд, менежерүүд, гүйцэтгэх захирлуудыг ч судалгаандаа хамруулсан. Судалгааны эцсийн үр дүнд бид харизм нь зан төлөвийн цогц юм байна гэдгийг ойлгосон билээ. Харизм зан төлөв гэж яг юу вэ? Бид хэн нэгэнтэй анх уулзаад шууд л бидний анд нөхөр эсвэл ататайсан болохыг шинжилж, санаа бодлоо илэрхийлэх чадвартай эсхийн ажигладаг. Тэдний юу боддог, юу хийж чадахын үнэлж дүгнэхийг хүсдэг. Та миний төлөө уулыг хөдөлгөж чадах уу? Танд тэгэх сэтгэл байна уу гэсэн хоёр асуултын эхний асуултаар бид тухайн хүнийг хэр хүч чадалтай болохыг,
Удаах асуултаар тухайн хүнд бид хэр зэрэг таалагдсан гэдгээ мэдэх боломжтой. Гэтэл харизмтай хүнтэй уулзахад та тэднээс их эрч хүч авч, тэдэнд таалагдж байгаагаа мэдэрдэг. Харизм юунаас бий болдгийг бодож олоход тун хялбар юм. Өөрийгөө хүчрэхэг, халуун дотн нийгмийн сэтгэгдлийг та бусдад төрүүлэхэд л хангалттай. Харизмд төлөв байдал нь тулалдах, эсвэл зүгтэх гэсэн хүчрэхэг байдлын илэрхийлэл. Анд нөхрөө атаатайсну гэсэн ээлдэг дотн байдлын дохио болж байдаг юм. Харизмын дараагийн шинж болох анхаарлаа бүрэн хандуулах нь дээрх хоёрын шинжийн их үндэс нь болдог. Колин Паул, Кондолиза Райс, Далаламгээд харизмтай хүмүүстэй уулзсан хүмүүс тэдний тухайн мөчөд бүрэн төвлөрч анхаарлаа бүрэн хандуулж байсан нь их таалагдсан гэж хэлдэг. Захирлуудад хичээл зааж байхад тэд харизмын шинж төлөвүүдээс анхаарлаа бүрэн хандуулж сурахыг хамгийн их хүсдэг. Одоо цагт хэрхэн төвлөрч уулзалтын үеэр анхаарлаа бүрэн хандуулж сурахыг тэд хүсдэг. Анхаарлаа бүрэн хандуулах нь харизмын их үндэс бөгөөд бусад шинж төлөв нь энэ чадвар дээр суурилдаг. Билл Клинтон зэрэг их харизмтай хүнтэй хамт байх үедээ та түүний сүр хүч халуун дулаан сэтгэлийг мэдрэхээс гадна тухайн мөчөд тэр бүрэн төвлөрч анхаарлаа хандуулж байгааг нь мэдрэх болно. Бодит үр дүн. Харизмын сүүлийн үед хэрэглээний шинжлэх ухаан болоод байгаа. Энэ шинжлэх ухааныг бодит амьдрал дээр шуурхаа хэрэгжүүлж болох арга техник, хэмжиж болох хуц үр дүнгийн талаар та энэ номноос олж мэдэх юм. Та харизмыг дэг журамтайгаар, системтэйгэр амьдрал дээр ашиглаж болох хуц дасгал хийж судлах болно. Харизмыг системгүйгээр туршлагагүй судалсан хүмүүстэй харьцуулахад та бүхэн болох болохгүйг шалгаж үзэн, цаг алдах шаардлагагүй болно. Харизма нэмэгдүүлэхэд танд тус болох батлагдсан аргачлалыг та шууд ашиглах боломжтой. Харизмтай хүн болохын тулд та шаргуу хөдөлмөрлөх хэрэгтэй. Заримдаа хэцүү, таагүй, ядаргаатай санагдах үе ч байна. Гэхдээ үр дүн нь гайхамшигтай байх болно гэдэгт дүүрэн итгээрэй. Та оюун бодлоо удирдах, өөрийн хэрэгцээ шаардлагыг мэдрэн, бусдыг татахын тулд ямар зан төлөв шаардлагатай болохыг тань мэдэх хэрэгтэй. Энэхүү ном нь таныг зөв замд хөтөлж, харизмын гол гурван шинж болох орших вэ, сүр хүч, халуун дотн байдлыг бий болгох аргачлалыг заана. Эдгээр аргыг та ашигласнаар бусдыг татах чадвараа нэмэгдүүлэх боломжит тань хязгаар үгүй болох юм. Хэрвээ танд аль хэдийн энэ төрлийн чадвар байдаг бол түүнийгээ илүү сайжруулж болно. Хэрхэн харизмтай болж харизма яаж ашиглахыг та сурах болно. Мөн өөрийн зан төлөв, зорилгод нийцсэн харизмыг хэрхэн бий болгох талаар олж мэдээрэй. Цаашлаад харизмтай хүний оюун бодол, бие сэтгэл ямар байдгийг хамтдаа судалцгаана. Мөн миний хичээл заадаг гүйцэтгэх захирлууд юуг төлхөө анхаарч сайжруулдаг тухай би та бүхэнд өгүүлэх болно. Харизм гэж юу болох, бусдыг өөртөө татах аргыг шинжлэх ухаанд суурилан тайлбарлсан ховор мэдлэгийг та энэхүү номноос авна. Мөн олж авсан мэдлэгээ ашиглах арга техникийг танд би зааж өгнө. Орчлон хорвоо тэр жигтэй таны туршилтын талбар болох бөгөөд та хүнтэй уулзах бүртээ сурсан мэдснээ туршиж үзэх боломжтой. Үндсэн ойлголтуудаа судалсны дараа та ажлын ярилцлага өгөх, амаргүй хүнтэй хэлэлцээ хийх, ихтгэл тавих зэрэг хүнд хэцүү нөхцөл байдалд хэрхэн харизма алдахгүй байх аргад суралцах юм. Тэгээд хүссэн үедээ харизмыг бий болгож чаддаг болсны дараа та харизмтай хүн яаж амьдардаг нууцад нэвтрэхэд бэлэн байгаарай. Илүү нөлөө бүхий, ихтгэл үнэмшилтэй, урам зориг оргилсан хүн болох аргыг та олж мэднэ. Пөөх тэр хин бэ гэж хэлтэл хүмүүсийг алмайруулах харизмтай хүн хэрхэн болох талаар өнөөдрөөс эхлээд суралццгаая. 1. Харизмын талаарх ташаа ойлголтыг халцгаая. 1886 оны бүхчим халуун зун Лондон хотод Британий ерөнхий сайдын суудлын төлөө Уильям Гладстон Бенжамин Дизраили нар өрсөлдөж байв. Тухайн үеийн хатан хаан Викториягийн мандан бадралтын 90 үе байсан тул сонгуульд ялсан нь бараг л дэлхийн талыг удирдах их үүрэг хүлээх байлаа. Сонгуулийн өмнөх сүүлийн 7 хоногт сай хоёр ир хоёулаа нэг эмэгтэйг оройн зогт урьсан болж таарв. Хэвлэл мэдээллийн ч бүсгүйд аль нь илүү таалагдсан болохыг мэдэх гэж шуурцгав. Ноён Гладстонтой хоол идсэний дараа би түүнийг Английн хамгийн ухаантай хүн юм байна гэж бодсон. Харин ноён Израилитой хоолсны дараа би Английн хамгийн ухаантай хүн юм байна гэж мэдэрсэн гэж бүсгүй хэлжээ. Хин сонгуульд ялсныг та таада? Бусдыг ухаантай, сэтгэл хөдлөгөм, гайхалтай гэдгийг мэдрүүлж чаддаг эр болох Бенжамин Израилийн сонгуульд ялалт байгуулсан юм.
Харизмтай хүмүүс нь санаатай болон санаандгүйгээр бусад хүмүүс тодорхой нэг мэдрэмжийг төрүүлж байдаг. Хин ч энэ чадварыг сурч сайжруулах боломжтой. Лабораторийн харьцуулсан туршилтаар судлаачид дуу чангалж сулалдаг шиг харизмын төвшнийг нь ч бас нэмж хасаж болдог гэдгийг тогтоожээ. Харизмтай хүн байглаасаа нийтж, дур булаам төрхтэй, сайхан ааштай байдаг гэдэг нь ташаа ойлголт юм. Та ямар ч хүн байгаа харизмаа нэмэгдүүлж, бизнестэй болон өдөр тутмын амьдралдаа үр ашигын хүртэх боломжтой. Харизмын тухайн хамгийн ноцтой эндүү ойлголт нь харизмтай хүн болгон итэвхтэй нийтж байдаг гэсэн бодол юм. Дотогшоогоо хүнж харизмтай байх боломжтой гэдэг нь судалгаагаар илэрч байна. Барууны соёлд бусадтай нээлттэй байдаг хүмүүсийн чадварыг чухалчлан үздэг бөгөөд дотогшоогоо хүмүүст эдгээр чадвар нь дутмаг байдаг. Гэхдээ дотогш хүн байлаа гэд бүх зүйл дууссан гэсэн үг биш юм. Харин ч дотогш байх нь харизмын зарим чанарт давуу тал болдог тухай бид үзэх болно. Мөн хүн дур булаан байж л бусдыг өөртөө татдаг гэдэг нь мөн л ташаарл. Гоо сайхны тогтсон хим хэмжүүрт нийцэхгүй хэрнээ харизмтай хүмүүс олон байдаг. Черчлийг л лав царайлаг гэж тодорхойлдгүй байсан. Дур булаан байдлын талаар яриад ч хэрэггүй. Гэсэн ч тэр бол түүхэндх хамгийн нөлөө бүхий хүчрэхэг удирдахч хүн байсан гэдгийг нэг сандаа. Сайхан төрхтэй байх нь мэдээж давуу талтай. Гэхдээ хөөрхөн гуайлаг биегүүгээр харизмтай байх бүрэн боломжтой юм. Харизм нь өөрөө таныг дур булаам харагдуулдаг. Харьцуулсан туршилтаар оролцогчдод харизмын зан төлөвийг харуулах даалгавар өгөхөд дур булаам чадвар нь дагаж нэмэгдсэн байжээ. Харизмтай болохын тулд та хувийн зан чанараа өөрчлөх шаардлагагүй. Харизмтай хүн болох гэж байна гэд нэг хев шинжид баригдаж хүсээгүй зүйлээ хийх гэж хүчлэх огтхон ч хэрэггүй. Оронд нь шин чадвар суралцах нь зүйтэй юм. Харизмтай хүн болохын тулд та харизмт биеийн байрлал гэж юу болохыг олж мэдэн нүдэрэ харилцаж хүмүүсийн анхаарлыг татхуйц ярих чадварыг эзэмшнэ. Харилцан ярианд харизмыг нэмэгдүүлэх энгийн 3 зөвлөмжийг танд хүргэе. 1. Өгүүлбэрийн төгсгөлийг өргөлтгүй хэлэх. 2. Толгоогоо байн эсвэл хурдан дохихгүй байх. 3. Хариу хэлхийн өмнө 2 секунд чимээгүй байх. Харизмтай байхын тулд их өөрчлөлт хийх шаардлагагүй. Ердөө баг зэргийн өөрчлөлт байхад хангалттай гэдгийг та харж байгаа бах. Ховийн зан чанараа өөрчлөх огтхон ч шаардлага байхгүй. Эдгээр чадвар зан төлөв нь эхэндээ этгээд санагдах болов уу? Магдгүй. Шүдээ анх угааж эхлэхэд эхлээд ивгүй байдаг ч удалгүй бидний зуршил болж бодох хэрэггүй хийдэг зүйлүүдийн маань нэг болсон шүү дээ. Үүнтэй адил харизмт зан төлөв нь анхандаа ивгүй байх ч сургуулилт хийгээд байвал алхах, ярих, жолоо барихын нэгэн адил бидний төвөггүй хийдэг зүйлсийн нэг болно. Энэ ном нь танд хэрэгтэй зан төлөвийг хэвшүүлж, өөрийн болгоход танд тусалж, алхам алхмаар гүйцэтгэх заавар өгнө. Шатар тоглох, дуулах, бейсболын бөмбөг цохиж сурахын тулд зориуд хичээж суралцах шаардлагатай байдгийн адил харизмын чадварыг ч мөн зориудаар хичээж сурч эзэмших ёстой. Бид хүмүүстэй байнга харилцаж байдаг тул харизмын чадвараа өдөр бүр сорж ашиглаж болно шүү дээ. Өөрчлөлөгчт маань цаг гарган хичээд суралцвал хинж харизмаа сайжруулж болдгийг баталж харуулсан учраас ингэх боломжтойг би итгэл төгс хэлж байгаа юм. Би үйлчлүүлэгчдийнхээ ойр тойрны хүмүүсээс сургалтын өмнө болон дараа ярилцлага аваад харьцуулан харахад үйлчлүүлэгчт маань бусдын бодол сэтгэлд нөлөөлж чаддаг болсон нь харагдсан. Калифорни их сургуулийн Беркли бизнесийн сургуулаас надад харизм болон манлайлалын хичээл заалгах хүсэл тавьж, миний би бакалаврын болон магистрийн оюутнуудад харизмын тухай хичээл зааж байсан билээ. Энэ намдах зааврыг дагаж чадвал та харизмын төвшнөө сайжруулах боломжтой. Тэгэд бусдыг татах чадвар нь удалгүй таны хэвшил болж, бодох шаардлагагүйгээр хийдэг үйлдэлтэй нь болох болно. Аргачлалыг хэрхэн ашиглах вэ? Би харизмтай холбоотой зан төлөв сэтгэхүйн шинжлэх ухааныг судалснаар харизмын ухааныг шин төвшөнд авчирч, хэрэглээнд ойрхон арга техник гарга авахын төлөө шаргуу ажилласан. Энэ номын шинжлэх ухааныг бодит амьдрал дээр хэрэгжүүлэхэд танд тусалж, харизмын аргачлалыг сурахад тань дөхөн болох учиртай юм. Таны зарцуулах цаг завын хариуд би танд хамгийн их өгөөжийг хариу болгон барьж, зан төлөв, сэтгэхүй, мэдрэлийн ухаан, бясалгал зэрэг өргөн хүрээг хамарсан арга техникээс эхлээд тамирчдын дасгал сургуулилт, Холливуудын арга барилыг хүртэл заах болно. Шаардлагатай үед буюу зугаатай, сонирхолтой санагдахаар бол би танд онлайн талаас тайлбар өгнө. Хамгийн гол нь би танд бодит амьдрал дээр ашиглаж болох арга зааж өгөх болно. Энэ номын гол зорилго нь таныг чадваржуулж, өөртөө итгэх итгэлийг өгч, амьдрал дээр сурсан мэдсэний ашиглахад танд туслах юм.
Хичээл тань хэр хурд үр дүнгээ өгөх вэ гэж хүмүүс асуухад би нэг удаагийн хичээлээр л та өөрөө үр дүнг нь мэдэрнэ гэж хэлдэг. Хоёр удаа хичээлцвал таныг өөрчлөгдснийг бусад хүмүүс анзаарах болно. Гурав удаа хичээлцвал та цоо шин хүн болно гэж хариулдаг. Гэхдээ номыг дан ганц унших нь хангалтгүй. Номын дасгалуудыг хачин тоомжиргүй гих үндэслэлээр хийхгүй байх нь та өөрөө өөрийгөө хуурсан хэрэг болно. Уншсан зүйлийг хэрэгжүүлэх чин эрмэлзэлтэй байж та амжилт олох болно. Дасгалын зааварт нүдэн айнаад ямар нэг зүйлийг төсөөлж бод гэсэн бол зааврыг дагах хэрэгтэй. Ямар нэг нөхцөл байдлыг дүрслэн бичээ гэвэл үзэг цаас аваад бичих хэрэгтэй. Хичээл заалгадаг захирлууд маань энэ алдааг түгээмэл гаргадаг. Дасгал хийхгүйгээр амжилт олно гэж байхгүй. Нэг нартай өдөр хийнэ гэж хоошин тавиад зааврыг хальт гүйлгэж уншиж явж болохгүй. Бас амархан санагдсан сонирхолтой дасгалуудыг хийгээд бусдын орхигдуулвал ямар ч үр дүнгүй байх болно. Хэрвээ би танд даалгавар өгчөл байгаа бол ямар нэг учир шалтгаантай болоод л өгч байна гэсэн үг юм. Харизмыг тань нэмэгдүүлэхэд чухал ач холбогдолтой болохоор л би танаар дасгал хийлгэж байгааг ойлгохтун. Үзэгчдийн өмнө харизмтэй байх гэгчлэн тэр дор нь ашиглаж үр дүнг нь харах боломжтой аргууд бий. Харин зарим нь олон 7 хоногийн турш хөвшүүлж байж сурах чадварууд байгаа. Харизмыг нэмэгдүүлэхэд хөлийн хуруу хүртэл хэрэг болох этгээд аргууд ч багтсан байгаа шүү. Анхлан суралцагчдад ямар зөвлөмж өгөх вэ гэж би нэг үйлчлүүлэгчээсээ асуухад эхлээд хэцүү санагдаж байж болох ч удалгүй та өөрийгөө нээж гайхалтай дүнд хүрнэ гэдгийг сануулаарай гэж загсим. Өөрийгөө дайчил, өөрөөс шалтгаалах зүйлсээ сайн хий.